Баярлалаа амьдралд тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан. Байна уу? Аа, сайн байна уу? Тунгалаг багш мөн үү? Аа, тийм дээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан амарсан уу? Аа, сайхан. За, бидний нийслэл Улаанбаатар хотоос удастай мэнд түлгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад Увс аймгийн Тариалан цэцэрлэгийн хамт олон болон багш нарын зөвлөлөөс танд мэндчилгээ илгээсэн байна. Аа, за. Тийм, хамт олонных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? Аа, тийм. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө багшдаа энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Хамгийн түрүүнд бас тандаа багш нарын баярын мэндийг хамт олонныхын зүгээс хүргэж байна. Хамгийн хөрд морчинд хачин цагаанхан ертөнцид цэцэг шиг үрсийнхээ шүүгээнд цэцэрлэгийн багшдаа ажилладаг. Алаг үрсийг амьдрах ухаанд сургаж энхрийн үрсэд дэлбэрэл хайраа харамгүй зориулдаг хүн бол та минь юм аа. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Хамт олон танаараа үргэлж бахархдаг шүү. Тандаа бас хайртай шүү. Хурдан эдгээд бидэн дээрээ хүрээд ирээрэй. Хамт олон таныгаа хүлээгээд сууж байгаа шүү. Аз жаргал эрүүл энхийн хорвоогийн хамгийн сайхан бүгдийг тандаа хүсэн ерөөе гээд а миний багш хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Баярлалаа. За, баярлалаа хамт олонныхон танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Багш нарын баярыг тохиолдуулаад хайрт багш Тунгалагдаа зориулан Увс аймаг Тариалан цэцэрлэгийн хамт олон болон багш нарын зөвлөлөөс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэг Тунгалаг багштайгаа холбогдъё байна уу? Аа, байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэ мөчид танд бас хамт олондоо хандаад хэлэх үг байгаа болов уу? За, баярлалаа. Маш их гэнтийн бэлэг байна. Та нартаа бүгдэнд нь багш нарын баярын мэнд хүргэе. Сайхан байрлаарай. Удахгүй очноо, хайртай шүү. Аз жаргал хүсье та нартаа маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд нороогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь бие сайн бодоорой. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, маш баярлалаа. Баярлалаа, амжилт хүсье. За, баярлалаа танд баяртай. Тааралдсан хүн бүхэнд Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд.